Би бол амжилттай, би бол цор ганц, би бол өвөр мөц, би бол хүчирхэг, би бол ажилсаг, би бол ухаантай, би бол зоригтой, би бол зоригтой, би бол хүчтэй, би бол эрч хүч, би бол хүчирхэг, би бол эрүүл хүн, би бол ухаантай, би амжилттай амьдрах эрхтэй, би эрүүл амьдрах эрхтэй, би хайрыг хүртэх эрхтэй, би хайрлах эрхтэй, би элбэг хангалуун амьдрах эрхтэй, хөгжин цэцэглэх эрхтэй, би сурч боловсрох эрхтэй, би эрх мэдэлтэй байх эрхтэй, би эрх чөлөөтэй амьдрах эрхтэй, би хөгжин дэвших эрхтэй, би эд баялагтай, баян чинээлэг амьдрах эрхтэй, би эд баялагтай, баян чинээлэг амьдрах эрхтэй, би азтай байх эрхтэй, би гайхамшигыг мэдрэх эрхтэй, би амар амгаланг мэдрэх эрхтэй, би аз жаргалыг мэдрэх эрхтэй, би аз жаргалтай амьдрах эрхтэй, би бурхтын ивэлд багтсан, би бурхтад ивээгдсэн хүн, би бол зохистой, би хүчтэй, би итгэлтэй, би хангалттай, би амжилттай, би чадвартай, би тэсвэр хатуужилтай, би хайртай, би зүрх сэтгэлтэй, би амар амгалан, би өсч хөгжиж байна, би хөгжин дэвшиж байна, би талархаж байна, би баясаж байна, би баярлаж байна. Би мөрөөдлөө биелүүлж чадна. Би онцгой хүн бөгөөд миний мөрөөдөл биелэх боломжтой гэдгийг би мэднэ. Надад мөрөөдөл бий. Надад мөрөөдлөө бүтээх хүч бий. Би хувь заяагаан хариуцаж байж мөрөөдөл биелдэг гэдгийг би ойлгож байна. Би өөрчлөлтийн хүч, өөрийнхөө мөрөөдлийн амьдралыг бүтээх хүч чадал, чадвартай гэдгийг би мэднэ. Би хүчирхэг, би бодлон бодит болохын тулд би дотоод хүчээ ашигладаг. Би эргэн тойрныхоо ертөнцийг бүтээдэг. Би төлөвлөгөөгөө нь дагаж зүрх сэтгэлээсээ мэдэрдэг. Би өөрийн амьдралд эерэг өөрчлөлт авчирч чаддаг. Мөрөөдлийн амьдралаа босгох итгэл надад бий. Өнөөдөр би мөрөөдлөө бодит болгож байна. Миний мөрөөдөл биелж байна. Элбэг хангалуун байдал, баяр баясгалан бол миний төрөлхийн эрх юм. Миний эерэг бодол хүсэл үр дүнг бий болгодог. Би мөрөөдөлдөө хүрч сэтгэл хангалуун амьдрах эрхтэй. Миний мөрөөдөл намайг зорилго, утга учиртай амьдрал руу минь чиглүүлдэг. Намайг сорж буй сорилт бүхнийг би амжилттай даван туулдаг. Би мөрөөдлөө биелүүлэхийн төлөө тууштай байдаг. Би хүсэл мөрөөдлөө биелүүлэх чадвартай. Би хүсэл мөрөөдлөө биелүүлэх авхаалжтай. Би хүсэл мөрөөдлөө биелүүлэх тэсвэр хатуужилтай. Би хүсэл мөрөөдлөө биелүүлэх стратегтэй. Би хүсэл мөрөөдлөө биелүүлэх авьяастай. Би хүсэл мөрөөдлөө биелүүлэх зорьсон зорилттой. Би мөрөөдөлтөө хүрэхийн тулд шаардлагатай боломж дэмжлэгийг татдаг. Би мөрөөдлийнхөө төлөө бүхнээ нь зориулдаг. Би үргэлж байнга өсөн хөгжиж байна. Миний мөрөөдөл бол миний луужин юм. Өдөр бүр би мөрөөдлийнхэн амьдралд ойртож байна. Би сорилтуудыг мөрөөдөлтөө хүрэх шат гэж үздэг. Би мөрөөдлийн амьдралаараа амьдрах эрхтэй. Орчлон ертөнц намайг мөрөөдлөө биелүүлэхэд минь тусалж байна. Би нэргээр гэрэлтэж байна. Миний мөрөөдөл намайг өөрийнхөө хамгийн сайн хувилбар болоход урам зориг өгдөг. Би мөрөөдлөө биелүүлснээр ирэх бүх адислыг хүлээн авахад нээлттэй байна. Өнөөдөр би мөрөөдлөө биелүүлэх алхмаа хийж байна. Миний бүх хүсэл мөрөөдөл яг одоо надад илэрч байна. Миний бүх мөрөөдөл одоо бодит болж хувирч байна. Өдөр бүр би мөрөөдлөө биелүүлэхэд анхаарлаа хандуулж ажилладаг. Миний бодол санаа бүхэн миний төгс амьдралыг харуулж байна. Миний бодсон бодол бүхэн миний ирээдүйг бүтээж байна. Амьдралд миний хүсч буй бүх зүйл миний гарт байна. Миний хийдэг бүх зүйл орчлон ертөнцийн хууль тогтоомжинд бүрэн нийцдэг. Миний амьдрал бол миний бодол санаа, мэдрэмжийн тусгал гэдгийг би хүлээн зөвшөөрч байна. Би хүсэл мөрөөдлөө бодит болгож чадна. Би үргэлж эерэг зүйлд анхаарлаа хандуулдаг. Энэ цаг мөчийг би өөрийн бүтээл гэж хүлээн зөвшөөрч байна. Би амьдралдаа үргэлж эерэг үр дүн татдаг. Би амьдралдаа бүх сайн сайхан бүхний сорон зэм, би хүчирхэг, би ахвалжтай бүтээлчим. Би бол хязгааргүй оршихгүй. Би яг одоо бодож байгаа зүйлээ амьдралдаа татаж байна. Би яг одоо өөртөө гайхалтай ирээдүйг бүтээж байна. Хүсэл мөрөөдлөө биелүүлэхэд минь тусалсан орчлон ертөнц бүхэнд би чин сэтгэлээсээ талархаж байна. Би хүсэл мөрөөдөлтэй, би хүссэн амьдралаа бүтээх эрх чөлөөтэй. Би яг сорон шиг бүхнийг өөртөө татдаг. Би өөртөө татаж би бүхий л зүйлсээ өөрийн бодсон бодол болгоноороо авчирдаг. Иймээс би үргэлж эерэг зөв бодлыг өөртөө төвлөрүүлж зөвхөн амжилтыг боддог. Би зөвхөн хүслээ боддог. Би мөрөөдлийнхөө амьдралаар амьдарч байна. Би одоо таталцлын бүх нийтийн хуультай төгс зохицож байна. Би бол хов тавилангийнхаа эзэн юм. Би бол өөрийн амьдралын эзэн юм. Би өөрийнхөө амьдралын ирээдүйн эзэн. Би бол хов заяаныхаа эзэн. Би өөрийнхөө аз жаргал хөгжил цэцэглэлтийн их сурвалж. Би өөрийн бодол санаа, итгэл үнэмшлийнхээ эзэн. Би бодит байдлыг бий болгодог цорын ганц хүн. Би бол эрх чөлөөтэй нэгэн. Би мөрөөдлөө биелүүлэхийн төлөө бүхнээ зориулдаг. Би элбэг хангалуун чинээлэг ирээдүйг харуулдаг чадвартай гэдэгтээ бүрэн итгэлтэй байна. Би хүссэн амьдралаараа амьдарч чадна. Би өөрийнхөө ирээдүйг бүтээж байна. Би хамгийн сайн сайхныг хүртэх эрхтэй. Би баян чинээлэг амьдрах эрхтэй. Би таталцлын хуульд итгэдэг бөгөөд үүнийг өдөр бүр хийдэг. Би ярьсан зүйлээ өөртөө татдаг болохоор эерэг үг ярьдаг. Би бодсон зүйлээ өөртөө татдаг болохоор би зөвхөн хүсэл мөрөөдөл амжилтаа боддог. Бодол санаа, итгэл үнэмшлээ өөрчилснөөр би амьдралаа өөрчилж байна. Би хов заяагаа өөрөө удирддаг. Би өдөр бүр сайхан мэдээ хүлээж авдаг. Би амьдралынхаа бүхий л амжилтыг бүтээдэг. Би амьдралынхаа өдөр бүрийг бүтээж байна. Би өдөр бүр гайхамшигыг бүтээдэг. Би өөрийн гэсэн орчлон ертөнцийг бүтээдэг. Би хов заяагаа өөрөө чиглүүлдэг. Би хүссэн бүх элбэг хангалуун байдал, хайр, баяр баясгалан амархан татдаг. Би зорилгодоо хүрэх нөхцөл байдал, үйл явдлыг амархан татдаг. Би бүх бодол санаа үйлдэлээ мөрөөдөл рүүгээ чиглүүлж хүчирхэлжүүлдэг. Би өөрийнхөө хүсч буй зүйлд анхаарлаа төвлөрүүлдэг. Би авахыг хүссэн зүйлээ өгдөг. Миний амьдралд гайхамшгууд ирэхийг баяртайгаар хүлээн авч байна. Би аз жаргалтай, эрүүл амьдрах эрхтэй. Би гэрэлтсэн үзэсгэлэнтэй хөгжин цэцгэлж байна. Би бүтээлч, хүсэл тэмүүлэлтэй, урам зоригтой. Би аз жаргалтай байна. Би үүнийг хүртэх эрхтэй. Яагаад гэвэл би өөрийнхөө хүсэл мөрөөдлийг биелүүлэх бүрэн чадвартай. Би өөрийнхөө хүснээр амьдрах эрхтэй.